Та нар нөгөө нэг түрүүний анги дээр хийсэн бичлэгийг үзсэн үү? Тэрний чинь дараа гэртээ ирж өнөөдөр даалгавар монгол хэл дээр, математик дээр идэвхтэнгээ хийх даалгавартай. Тэгээд одоо утасны цэнэг гэхээр ингээд 53% байна. Тэгээ би нөгөө нэг Gacha Life-ийн хэсгийг нэг л удаа хийчихье. Тэгээд та нар Gacha Life-а сайн үзэж аваарай. Сүүлдээ би усаа сольж магадгүй шүү. Угаасаа би усаа сольсон л доо. Гэтэ бүр мус нь солиогүй. Үс чоликнуудыг сольсон шүү. За, bye. Бичлэг дууслаа. Угаасаа чангаж.